Батамтуанхны олон улсын төгөлгийн MasterCard эзэмшигч нийт харилцагчтай анхаардаг хандуулна. Та төгөлгийн MasterCard-аа Батамтуанхны карт үйлчилгээ машин дээр хийсэн гүйлгээ, Дататын банкны карт үйлчилгээ машин дээр хийсэн гүйлгээ, интернет худалдан авалтын гүйлгээнийхээ 50,000 төгрөг тутам нэг суглаатай болж, нэг суглаагаараа 2 удаа хаза үзэх боломжтой. Суглааны 1-р шат 2-р сарын 28-ныг дуустал үргэлжилж Грэмми шагналт дэлхийн супрод Бруно Марсын тоглолтыг дэрэгдээсэн 5 ястай. Хосоор үзнэ. Та карта нээлгэж амжсангүй Бруно Марсын тоглолтыг үзэж чадсангүйгш битгий санаа зов. Таныг илүү том гайхалтай боломж 3-р сарын 31-ний дуустал хүлээж байна. Тийм ээ, энэ бол аврагын дэлхий. Баркуудын гисэн ба хотод очиж аврагын дэлхийн финалын бүгдний сай сай санаатуудтай хамтдаа гурван ястай хосоор үзнэ. Төгөлгийн MasterCard-аа төлбөр тооцоогоо хийж дэлхийн одуудыг дэрэгдээсэн. Олон банк. А танд 2 боломж байгаа гэдгийг бичиж байна.